Эрхэм сонсогч та бүхэнд явж чимэндэ хүргэе. Дэлхийн монголчуудын MJ радио 88.3-аас 7 даваагаас баасан гарагийн 22 цагаас хүргэж байгаа томчуудын шууд нэвтрүүлгийн сэтгэлийн нэг болоо эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдөр 2025 оны 6 сарын 9-ний даваа гараг студиуд хөтлөгч Ами, найруулагчаар ундрах нар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтраалагчаар мэдрэмжээ жолоод Mazda Mongolia мөн датагаа үржүүлээд нэмэлтээр хурд эргүүлээд бэлэг аваарай. Mobicom. Энэхүү томчуудын шууд нэвтрүүлгийн 207 дахь дугаар хүрэхэд бэлэн боллоо. Тэгээд цагтлуудаа илгээж байгаа сонсогчдоо маш их баярлалаа. Цагтлуудаа илгээх гэж байгаа сонсогчдоо хаяалаад үгүй. Amiet MJ радио .com руу та мэйлээр цагтлаа илгээж болох нь за мөн манай аппликейшны гар утсандаа татаж суулгаад аппликейшныхаа цэц эсрэг нөхөр шуудан илгээх гэдэг байгаа. Тэрэн дээрээ дараад орвол таны цагтл хамгийн хурднаар хүрээд ирэх юм шүү. За мөн холоос та гараараа цагтл бичиж илгээх гэж байгаа бол Улаанбаатар хот Сүхбаатар дүүрэг 9 дугаар хороо Алтай 5 дугаар гудамж 34 дугаар барилга 6 давхар дэлхийн монголчуудын MJ радио хэм хаягдлын явуулаарай. Нэвтрүүлгээ YouTube-ээс нөхөд сонсдог сонсогчд маань томчуудын шуудан гэж хайгаад нэвтрүүлгээ нөхөд сонсоорой. За сонсогчдоо бүгдэнд нь өчийн мэндийг хүргэе. Нэвтрүүлгийнхэнд сонсогчоос ирсэн загтлыг уншиж хүргэсний дараа шууд уцаа нэдэг шууд уцын нэгтнүүдээр таны дуу хоолойг өөрчлөхгүй гэдгийг хэлэх нь зөв болоо. Бүгдэнд нь өчийн мэндийг хүргье. Хонгор зул за анх бол нарийн цэцэг мах зэрэгчтэй бүгдэнд нэрээ мэндийг хүргэе. Ингээ ирсэн цагтлыг та бүхэндээ уншиж хүргэе. Сайн байна уу? Нэр нууцлаад өгөөрэй. Би одоо 36 настай 6 хүүхдийн ээж. Яг одоо нөхрөөсөө салах уу, яах уу гэж бодоод сууж байна. Бид хоёр гэр бүл болоод 13 жил болж байна. 11 жил хадмуудынхаа хажууд амьдарч байсан юм. Энэ хугацаанд хадмуудынхаа хэцүү аашсан тэсэд төвчж ирсэн. Хамгийн гол зүйл нь энэ бүгдээс нөхөр гэдэг хүн хизээч намайг хамгаалж байгаагүй. Ийм зантай хүмүүс гэж хэлдэг тэгээд л болоо. Угаасаа л надад чин ийм хүмүүстэй л гин. Нөхөр гэдэг хүнээсээ хайр халамж хамгаалал гэдэг зүйлийг нэг ч удаа мэдэрч байсангүй. Нөхрийнхээ амнаас гардаг үг нь уучлаарай, миний буруу гэдэгч энэ үг нь үнэхээр өөчлөгдөх байхаа гэж хүлээгээд найдаад хараад л байхаар бүх юм яг байрандаа л байна. Тэгээд 2 жилийн өмнөөс жоохон хол явж амьдарч үзье, гайгүй болох хаа гэж бодсон юм л та. Тэгсэн бүх юм яг хэвэндэ гэдгийг мэдрээд сууж байна. Учир нь манай хадам аав согтоо орж ирээд агсан тавьж байгаад гарлаа. Нөхөр яг л дүлий дүн боргоод нөгөөш хуучин шигээл сууж байна. Айлын бэр болгоо ингэж хадмуудтай дарамтлуулж амьдардаг юм болов. Хамгийн гол нь нөхөр гэдэг хүнээс салах уу яах вэ? Надад туслаад зөвлөгөө өгөөч. Химэн сонсогчдоос маань зөвлөгөө өгсөн байна. Зя нөгөө хадмууд л бас амьдралд ороод ирэхээр салах уу болох уу дээрээ бас тулаад байна тийм ээ. Тэгэхээр энэ амьдрал бас л олон хүнд тохиолдож байгаа. Магадгүй та нэг даваад гарсан уу? Эмэгтэйчүүдийн хувьд болохоор хамгийн ойрхны хүн болох тийм ээ. Нөхрөөсөө хайр халамж юу гэх юм бэ? Өмгөөлөл үсэт гэдэг юм шиг ба. Нөхрийн хувьд болохоор яг ийм байдалд орохоор эхнэрээ өмөөрөх юм уу? Аав ээжигээ гэх юм уу? Хинийгээ гэх юм мэдэхгүй ийм байдалд ороод байгаа шиг байна. Тэгэхээр хадмуудаасаа болоод яг салах сарних дээрээ тулж байгаа тулсан, тэрийгэ давж гарсан, яваа салсан. Ийм амьдрал та туулсан бол эфирийн шууд утас болох 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Холтоод явсан ч гэсэн болж өгдгөө амьдралд оролцоод байдаг тийм ээ. Ороод ирчдэг. Тэгээд бүх зүйлд нь оролцдог юм амьдралаас байх юм аа байх юм. Эхний сонсогч байна уу? Байна уу? Байна уу чим дөрөв. Холбогдсон уу? Холбогдчихлоо та. Холбогдмээр бодогуулна л болгосон. За, хоёлаа сэдвээ сонсцсон тий? Сонсон. Нэг өөрийг чинь хамгаалахгүй, өөрийг чинь хайрлахгүй байгаа бол тэгээд хэрэггүй л гэж хэлмээр байна. Таны талд орж өгөхгүй юу? Тийм. 6-гийн 6 хүүхдийг нь төрүүлээд өгсөн бол ер нь хэрэггүй шүү дээ. Тоо та гэр бүлтэй юу? Бэтга салсан. Салсан гэхэр хүмүүс ч айгүй муугар боддог юм билээ шүү дээ. Гэхдээ л тий өөрөө чинь талд орохгүй нэг хүмүүс хэлдэг шүү дээ мами боё гэдэг. Яг нь. Тий аав ээжийн хүүхэд коллежийн хүүхэд гэж ярьдаг шүү дээ. Тэр бол юм энэ амьдрал чайн болохгүй юм шиг санагддаг. Гэхдээ хэдий ээж аав чинь нэг
нэг хүний ээж аав нэг тийм байлаа гэд хүн заавал тийм болох ёсгүй байдаг байхгүй юу? Аав ээж тийм байлаа гэд өөрөө заавал адилхан байх албагүй. Харин тий хүүхд хүүхд хүүхдтэй аав шиг аав байх ёстой, хань ажилтай хань ажил шиг байх ёстой гэж юу ч юм боддөг шүү дээ. Гэтэл тэгээд нэг заавал тий өөрийн чинь тал бороод өөрийн чинь хайрн байлгаад хүүхд хүүхдаа гэж бодоод байж чадахгүй за тэгвэл тийм л биш доо тий яг та хохно гэж байгаа юм болоод тэгээд тэмээлээд юм л тий. Угаасаа л юм хүмүүс засрахгүй дээ гэд ингэ сууж байгаа юм бол хэцүү гэж юу? Угаасаа тийм шүү дээ. Яах юм бэ? Эхэндээ бол ингээд садлаа гэд эхэндээ бол хэцүүлээд юм билээ. Хүүхд жохтаа авч явна, ажил төрлөө авч явна, амьдралаа авч явна, тий? Хүүхд жоход өвдөн. Бүр айгүй хэцүү юм билээ. Гэтэ ингээд цаг хугацаа өнгөрөх тусам чи аргаа олд юм билээ. Туслах хүнч байхгүй байлаа ч гэсэн аргаа олдгүй юм билээ. Гэтэ заавал тийм хүнтэй одоо нэг хүүхдээ хийцэг гэдэгсээ дах шаардлага байхгүй юм билээ тий. Цаг хугацаа л алдах юм болж байна уу? Залуу насаа алдна. Одоо нэг 30 40 хүрлээ гэд тэгээд тийм хөшрөөд сквал залуу насаа алдсан болсон гэсэн үг бол биш. Цаашаа 30 40 жил амьдрна. Тэр хугацаанд бол тий яаж л хүн жаргалтай амьдардаг бохгүй юу? Тэр хүнд ч гэсэн гомдолтой, өөртөө ч гэсэн гомдолтой, тэгээ хүүхдээ бодоод амьдарч ингээд тэсээд идэг тэгээд сүултээ өөрийгөө ч гэсэн алдаад өөр хүүхдэн ч хүртэл аав ээжийнхээ харилцаанаас тий би тийм үнтэй суун, би тийм амьдралыг бүтээн гэд хүүхдэн ч хүртэл тийм газраас ингээд хардаг болохоор ер нь дэмий өөрчлөгдөж өгөхгүй амьдрал. Урт хугацаа өнгөрчөөд идэх тийм ээ. Тэгээд хүүхдтэй байлаа гэхэд яг нөхөршгөл яг аав шиг л хүнтэй тэр хүүхд ч юм байсан шүү дээ. Яг тэгдэл юм шиг харагдсан. Ааваараа л ир хүнийг төсөөлөд ингэж юу? Одоо тэгэл юу нэг ээжигээ хайрладаг эрэхтэй хүн бүнийг хайрладаг гэж ярьдаг шүү дээ. Гэтэ тэр нь бол хэл хязгаар гэж байгаа тийм ээ. Яг таны сонгосон, таны хайрлсан, таны тэгээд үнцгийг нь гаргаад өгсөн, хүүхдийг нь гаргаад өгсөн, хатцыг хүүхэд гэж бодохгүй тийм өргөжлүүлээд өгсөн хүнд бол ерөнхийдөө бол үндэл чадахгүй на гэдэг чинь бол тэр хадмуудын бас нэг ухамсарын юм доройтол ч юм уу тийм ухамсарын сэтгэлийн доройтол гэдэг юм бол байгаа. Тэр бол юроос дэмий. Тэг өөрийгөө тэгээ зовоогоод байгаад юроос шаардлага байхгүй л гэж цахан нийцэн хэлмээр байна. За баярлалаа танд. Учиг сайхан өнгөрүүлээрэй. За зөвчвэ бурууч өөрийн чинь талд орохгүй бол зүгээр хайсан дээр те хүүхэд одоо тэсэх нь буруу л гэж боддог таа гэж байна. Хатам аав нь яагаад тагсан тавиад идэх юм болоо гэж байна. Харин тэгээд одоо өөр хүүхдийн амьдралд орж ичээд 6-гийн 6 хүүхэдтэй болцсон гэр бүлд орж ирээд агсан тавиад байна гэдэг бас хэцүү юм да тийм ээ. Дараагийн сонсогч. Байна уу чим төргий? За хойлоо спикер чихвчээр ярьж байна уу? Хатамнаа орж ирдэг бол ер нь бол буруу. За сонсогч спикер чихвчээр ярьж байна уу та? Спикер чихвчээр ярьж байна уу? За баярлалаа тэгвэр байна. Хатамнаа орж ирдэг бол буруу да. Миний амьдралч гэсэн угаасаа хатамж орж ирсэн, манай класч орж ирсэн. Тэгээд аль аль нэг хэрэлдээл та нар ерөөсөө хэрэггүй. За. Өдөрөө амьдрал гэж амьдрсан одоо сайхан л амьдарч байна. Хоёр талаас эмэгтэй гэсэн баг их нэртэй гэсэн чийч гэсэн аав ээжтэй гэл ах トゥ нартай гэл энэ чиний сонгосон амьдрал чи өдөр амьдрахаас энэ хүмүүс амьдрахгүй. Өглөө дутуу мэрс аль талаасаа яриулахгүй би гээд өөрийнхөө талтаач хэрэлдээд хатам талтаач хэрэлдээд тэгээд эсвэл бид өөр одоо 7 8 жил амьдарч байна. Ямар ч тийм аль талаасаа хэрүүл оруулж орж ирэхгүй. Бид өөр муудахтаа сайтай сайхан л амьдарч байна. Нөгөө манай тал танаа тал оруулж ирэхгүй. Тий орж ирэхгүй. Хэрүүл усан ч гэсэн тийм орохгүй. Бид нэг болж байгаа процесс дээр л
нэг төр таргуул тэгэл нэг за гэл ингээл. Ойлголцоод яг л тухайн юм өвөтер нэг уургаар гараад тэгэл тэрнээс зүртээ огшоож үлчдэг юм билээ шүү. Яг л хоёр үе нэг багш. Тэгэхээр эмэгтэй талын ч гэсэн хадам өөрийнхөө талд хэлэх хэрэгтэй. Энэ миний сонгосон амьдрал та нар бичиг орж ирэх хэрэгтэй. Эрэгтэй талын ч гэсэн адилхан. Энэ хоёр хүн насыг хүүхдээ үр хүүхд гараад үр хүүхдэн номроо явсан гэсэн насыг хамтаа илээл гэж үж бол ямар ч хүн оруулах ёсгүй. Дундуураа. Тийм л бодолтой ихэлсэн тэрэгээрээ явсан одоо тэр сайхан ойлаа ажилласаач өдөр одоо тэгэл явж захтал болж л энэ гурван сайхан хүүхдтэй болцсон. Одоо бол анхнаасаа ойлголцохоор болчихж штэ. Тэгээ анхнаасаа л ерөөсөө аль альтал ерөөсөө шууд аль нь ч урж ирэх хэрэггүй гэдгийг л хэлдэг таахгүй. Тэгээ одоо аяг суугаад удаа хоёр талаас орж ирсэн хүмүүсийг ойлголцохгүй юм гараа штэ бас тэг чинь аав ээж дочилэл эсвэл би аав ээж дочилэл ингээл ахын болвол тэр тэгжингээл ахын бол тэр хүмүүс ороод ирнэ. Хоёр үедээ л хоёр байгаа бодлол ярилцал гаднаас оруулж ирж болохгүй. Энэ бол чи өдөр нь хүүхдлээ амьдрах гэдэг хоёлаа өөр хүүхд гаргаж хамтраж зүтгийгээс явж байгаа бол одоо хоёлаа л шийднэ гэсэн. Тэгвэл ойлголтойгоор анх хэлсэн. Тэгэл бас аль альтаа муудалцал тэгэл одоо бол аль альт нь одоо өдөр амьдралыг хараад аль альт нь ойлгож байгаа. За тэр одоо болчихжээ гэж бодож байгаа гэж энэ нэг багцаа гардыг шүү дээ тий. Амьдрал яваад ирсэн багцаа гараад хадамталч манаталч за эдгээр өөрөөсөө мөрөг өглөөд хүнд гавахгүй хүнд тусахгүй гавахгүй ингээд амьдрал болж байна л гэж бодож байгаа. Тэгэхээр энэ яг л амьдрч эхлэвэ шийдсэн бол аль альтлаад оруулж амьдралдаа оруулж болохгүй. Тэрийг өөрөөсөө бүр анхнаасаа л бүр батаараа хийж авах хэрэгтэй. Хэрвээ энэ залуу магадгүй энэ залуу одоо 6 хүүхдээ их нэртэйгээ тусдаа аваад гарчдаг бол тийм ээ. Ер нь бол тийм байхгүй юу? Ерөөсөө тэр ээж аваа хашаанд мөө ээж авингээр оронд амьдрах ямар шалтгаан ахын бүр нийтийн байраас эхэлж байсан угаасаа. Тэгэл нийтийн байранд хоёулаа ороод ерөөсөө нэг гүнжил гоцтол орж ирсэн нэг. Тэгэхээр чи ерөөсөө тэгэл энэ чинь атомд алцаад энэ чинь ямар ч үнэтэй сууч бараг эхнэр хөвгтөө дижиж чадахгүй шиг урж ирж лээс над руу. Тэр тишэл гарчихсан ч үгүй. За харж гараа наваг. Тэр бол болдгол юм байли тий. Яг оноо. Тань шиг л байгаасай да олон ирчүүд маань. Баярлалаа танд. За, орой сайхан гүйлээрэй. За. Нэрэл нэг тийм байгаасай тийм ээ. Шийдвэртэй гэр бүл өөрөө хүүхдээ хань ижлээ аваад явнаа л гэсэн бол аваа явдаг. Тэрийг мэддэг ирчүүд маань бас жоохон санаачлагыг гартаа авдаг байвал бас зүгээр эмэгтэй санийхаа хэлдэг зөв юм шиг. Аль тал нь ороод ирэх шаардлагагүй хоёулантай сайн муугаа үтцсэн болоо амьдралаа үүснэ аваа явчихна. За хамтраалагчаа танилцуулаад үргэлжлүүлье. Нэвтрүүлгийн хамтраалагчаар датагаа үржүүлээд нэмэлтээр хүр тэргүүлж бэлэг аваараа Mobicom. За Mobicom Data X2 урамшуулаад дахин эхлүүлсэн байна. 10,000 төгрөг болон түүнээс дээш бүх дата багц 2 дахин үржигдэж орох юм байна. Тэгж болоогүй нэмэлтээр бэлэгтэй олноо. Юу юм гэхээр Mobicom аппликейшнаар датагаа 2 дахин үржүүлээд нэмэлтээр 5,000 төгрөгийн 3 GB дататай хүр тэргүүлэх хэрэг авах юм байна. За хүрдээ эргүүлээ. iPhone 16, Samsung S25 Ultra, ZTE Nubia New 2, за Mobi 1 сая төгрөгийн эрхийн бичиг зэрэг олон бэлгүүдээс боломжтой ах нь өдөр тутмын хэрэглээгээ худалдаж аваад бэлэгтэй байх боломжийг бүү алдаарай. За давлах утасны дугаар нь Mobi-гийн дугаараас бол 2222, өөр операторын дугаараас бол 1822 руу залхаад дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Датагаа үржүүлээд нэмэлтээр хүр тэргүүлээд бэлэг аваарай. Баярлалаа. За үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Осамна. Өчим дөргий. Чин эмжлэраа бай. Холбогдсон байна. Та спикер ч хөвчөр ярьж байна уу? Тий. Болиулаад өгөрөө та. За, хоёул сэдвээ сонсцсон тийм ээ? Байна уу? Сэдвээ сонсцсон тий хоёул? Байна. Байна таныг сонсож байна. Сэдвээ сонссон тий хоёул? За, буудын талаар ярьлаа тий. Ер нь амьдралд оролцоод байна л та. Салж нийлэх тэрэ тулгаад байна. Би нэг өөрийнхөө нэг амьдралын туршлагаас нэг ярьсан. Тэгээд хадмууд гэж 100% ингээд оролцдог ш нэг юм алсаас аваас нэг оролцдог асуудал байна. Юу юу орж ирнэ гэсэн үг үү?
Ой тийм. Тэгээ одоо нэг хадмуудад нэг асуудал гараад Утсан тасарчлаа. Хөрвүүлэн дараагийн сонсогч байгаа. Байна уу? Арамид. Чимд хүргэе. За, нэг кейсийг даваад ирсэн хүн байна. За. Тэгээ саяны цогцлоос ингээд харж байхад 6-6 хүүхэдтэй болохоор хэцүү л л та салбар гэж хэлэхэд хэцүү. Өстой. 6 хүүхдээ амьдрал шийдэгдэх гэдэг. Тийш. Энд дэж байгаа хандаж байгаа. Миний хувьд бол одоо энэ кейс дээр яг энэ кейс шилжсэн л та анх сухад маш их зэрэгцэлтэй тулгарсан, хүүхд бааж гарсан, бүр сарна гэж маш их зэрэгцэлтэй тулсан. Маш их амьдрал яг хажуу ойрхон байдаг болохоор амьдралд нь байнга орж ирнэ, байнга өдрөө болгоо орж ир загнана зүйлээ. Тэгээд би хизээш нөхрөөгөө миний талд орсонгүй гэж байгаагүй. За, та нөхрөөсөө дэмжлэг бол хүлээж байгаагүй. Үгүй би хүлээгээгүй. Нөхрөөгөө яагаад би тэрийг ингэж бодоод идэх вэ гэхээр одоо ингэ бодохоор тэр хүн одоо яах юм бэ? Эхнэрээ одоо дээж авдаа муудалцах юм уу? Дээж аваа бодохоор эхнэр тэгээ муудалцах юм аюу хэцүү шүү дээ. Тэгэхээр энэ дээр ерөөсөө нөхөр хүний яг л тийм мундаг ухаан гардаг юм бэл. Ерөөсөө хинийхэн талд орохгүй. Гараа авчдаг. Одоо би юутагаа хадамтайгаа муудалцал боо юм болно шүү дээ. Орж ирэл хэрүүл уруул юм. Тэгнэ. Яг тэр үед бол нөхөр ерөөсөө дуугуул гараа авчдаг. Юу ч хэлэхгүй. Тэгээд юу ч хэлэхгүй. Тэгэл хадам гараа авцаа нэргээл зөрүү ороод ирдэг. Би бас тисгүй заримдаа гэрт нь ороод хэрүүл уруул хийгээд бүр төвчээр юм барна шүү дээ. Ойрхон юм чи. Тэгэхэд манай нөхөр гараа л авчих. Тэгэл гадаа суучлаа. Би энд сууж гинөө. Тэгэл ер нь удаагүй. Ерөөсөө л холдъё. Хол нүгдэл маш хол нүгсэн. Тэр бол ерөөс амьдралаа аварчулсан ганц том. Миний нөхрийн надад гэсэн сэтгэл. Тийм ээ, тийм ээ. Таныг бодсон. Хизээч би чи намайг өмөрсөнгөөс чи тэгсэнгүү гэж хизээч хэрэлдэггүй. Хизээч муудалцаж байгаагүй юм байна. Яг уу би зүгээр чи намайг өмөрсөнгөө гэхийн оронд танаа тэр тэгдэг, танаа энэ ингэдэг гэл одоо ингэ бүх стресс гаргаж ш. Тэгнэ. Танаа ээжсэн тэгж जैन, танаа ээжсэн тэгж जैन. Яах гэдэг юм та нар ер нь гэл байнгын нөгөөг төр үчин аашлал орлоход дуул. Биш дуурахгүй. Өмөрөвчгүй. Миний талд ч орохгүй. Хэний хинч талд орохгүй. Тэгснээрээ нөгөө дараа харилцаа айгу аль талдаа айгу ингээд бат бэх үлдчихсэн шүү дээ. Надад цаан цаг үсэ. Айгу олон жил болж шүү дээ. Тэгээд хадмаатасаа бүр маш хол нүгэд. Тэгээд би гайхчихсан. Яа ч тэгээд нүгий гэж ангасан чинь яах вэ? Чих амрах шүү дээ. Шиг өөрсдөө хүрээ амьдрий. Алдсан ч онсон ч тийм ээ. Алдсан ч онсон ч маш их зэрэг. За нүүхд бол бас алуулсан би ч амьдрал алуулсан шүү. Үгүй гэж байна уу? Явуулахгүй л гэж байна. Хүүхдээ минь ч юм уу авч явдаг ма харшуулна л гэж. Балраа. Толгойг нь нэргүүлсэн те. Тий. Тэгээд би юу ч хэлээгүй. Тэгтээ тэргүүл хүүхдээ аваад явж байгаа нь үний юм чи. Тий. Тэгээд яг энэ дундаас энэ залуу чи тэр 6 хүүхдүүдийг яах юм бэ? Тэр миний бодлоо тэр нөхөр айгүй ухаан гарах хэрэгтэй. Хоорондоо ярилцаад амьдралаа жоохон авч яваад тэр агсан сотуу тэр агсан тавьдаг бол төрөлхийн баха. Харин орж удаагсан тавиадах юм аа болно. Тийм. Тэр бол төрөлхийн зантуу байдгийн би тийм хүн харчихсан үзчихсэн. Харилдгүй тийм хөшөрсөн ч тэр үхтлээ би сангаа аяхгүй. Засахгүй шүү дээ тэр адам аа. Яахан тэр өмгшөө мэсг засаж амьдэрч өөрсдөө засаад бүр холхон нүгээд өөрсдийнхөө амьдрал тус тусах амьдралыг бодоод амьдсан. Ер нь одоо ирнэ эцэстийн ингээл ингээд энэ тэгээд энэ миний танаа чиний миний гэдэг хэрүүл бол ерөөсөө уул тусны ойроос шүү дээ. Тийм. Юулээ ахтуугийн ойроос шүү дээ нөгөө. Тэрний орон зүгээр хүнтэй суулаа, эмэгтэй ч эрэгтэй ч хүнтэй суулаад бүр хол тустай бие дагаад амьдралаа. Би хүүхдүүдээс тийг сургасан. Хүүхдүүд маань хүнтэй суусан. За надаас хол. Би одоо танарт хамаагүй, та нар надад хамаагүй. Ингэснээр би биндээ маш хүндлэгдэж амьдарч байна да. Муу сайгаа мэдүүлэхгүй нэг хоёрдоод ирэхэд та одоо холдоод удлаа гэж байна. Одоо хадмжтайгаа харилцаа хэрвээ. Нэг харилцдаггүй. Тэртээ дөрөв миний зүрх сэтгэлээд аимшигтай гэж ахлуулсан учраас хэзээ сэтгэлээс гардаггүй. Гомддог. Гэтэ
маш их эсэргүүцчихсэн хадам ээж маань бол маш их юм ойлгосон байсан өнгөрөхдөө. Зөв. Тий, надтай ирж ярилцсан, уулзсан тэр удаа манай миний гэрт ирж өнгөрсөн тэр хаах бол. Тийм. Танаад би өвхий гэдэг ирээд амьдрал гэж сонирн байт юм лээ. Өстой тийм ээ. Таашгүй. Тэгэхээр би тэр цааны охинд бол сарал сарна гэж чадахгүй шүү дээ. Яг би тэр олон хүүхдүүдийг зүгээр л өөрсдөө амьдралаа аваад холхон шиг нүү. Тэр хадам аав. Үгүй яа би харьцахгүй байлдаа нэг жилдээ болохгүй байсан ч хамаагүй. Тэдний л амьдрал болж энэ залуучууд өсгөл амьдралыг бүтээ. Ер нь залуучуудад гэж хэлэхэд маш их амьдралын юм асуудал орж ирж байгаа энэ цагтлаар. Ёстой. Яг гэж ингэж нэг дор ойроо амьдраад идэх. Яг гэж ингэж заваараа зуралцсаад идэх. Зүгээр төс тастай хол байсан тэр. Тэгэхээр сар сарна гэж хэлж чадахгүй дээ энэ охинд. Би бол маш хол амьдраа сайхан байна. Би хатнуудад таныг харьцаагүй. Яг уу эрэгт нь бол аяг хоолой гээл зүгээр хүний ёсоор Монгол хүний айлын эзэгтэй ёсоор сайхан ухтаал гаргадаг. Тэр батсахгүй хэвээрээ ер нь тэгэж амар сэтгэл зүрхэнд ирсэн юм. Ерөөсөө мартагдтуул юм бэ л гэдэгтээ мартах хичээдэг. Тэгээ ер нь бол мартчихдаг. Гэтээ ингээд эргэж санахад байж л хэцүү л дээ тийм ээ. Муухай хар бараад орсомжийг. Амжилттай адлагдах ер нь амар шүү дээ. Өстой. Хүнд ер нь адлагдаж дээрлүүлэх хамгийн амар юм гэдэг баг. Мөрөөрөө байж байгаа тий. Өөрөөс шалтгаалж юу ч үгүй байж байгаа. Хүний ад болно. Би хайртай хүнтэйг амьдрмаар биш. Тийм шүү. Надад ямар ч асуудал байж болно шүү. Миний хувийн асуудал юу ч үж болно. Тэр миний хувийн асуудлыг сул талаар минь ингэж дээрлэж бөөлөх гэж хүмүүс ер нь хийдэг. Ялангуяа ах トゥ бололоос бүртгэдэг. Эмзэг сэдвэн дээр нь дөрүүлж босчихгоо тий. Дандаа эмзэг тал дээр нь сул тал дээр эмзэг тал дээр. Хүн дандаа хүн насаараа эмзэг амьдртуул ахгүй. Тэр ч тийм шүү. Тэгэхээр би бол бас юу юугүй тэр охиныг салвар гэж чадахгүй. Зүгээр л хүртөөгөө ярилцаад холхон өгөөд тусдаа би даасан ван тусаа байгуулад бүр хол явуул та. Тэр өдөр хадам авчихгүй тэр тусахгүй. Тэр тусардгүй юм уу? Холол байсан дээр. Яг ч сэтрийг өөрчлөлтнө гэд ингээд гомж утраад амьдраад байгаа тийм. Баярлалаа танд. Маш ойлгомжтойгоор тайлбарлалаа. Тойрог сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Зарлаа. Нэрэл тийм шүү те. Холол байсан дээр те гэж. За дараагийн сонсогч. Байна уу? Байна уу чимэнд? Радио өнтрөөгөө сонсогч. Сааса. Холбогдож байна. Холбогцсон. За энэ зөвлөгөө аваад авах гад ингээд нэг 6 хүүхдээ хүн залгаад байгаа юм байна. Яг үнэн захидал бичлээ 6 хүүхэдтэй салхуу байх уу дээрээ л турчлаа. Тэгэхээр энэ зөвлөгөө энэ хариултыг өгж байгаа энэ хүмүүс маань ингээд нэг өөрийнхөө тэр амьдрал хадам матмтайгаа харилцдаг тэр муухай аран шин тэгээд янз бүрийн маань ингээд ингэж ястдаг сайт ингээд бас ингэж бас ярьж бас болохгүй. Энэ чинь одоо Монгол эмэгтэй хүн гэдэг чинь тэр айлд одоо бие болно гэж өөрөө анхнаасаа зөвшөөрөөл тэр хатаг яндар юм аав ээжтэй ахуулаад ингээд би айлын хүн болно. Өнөөдөр ерөөсөө үнтэй суугаад явахад эмэгтэй хүн бол айлын хүн болчлоо гэдэг шиг. Тэр айлын хүн болж чадна гэж тэр хүн хатаг яндрын аваараа уран найрын минь хийгээд өгөрөөд тэгээд тэр нөхрийг дагаа тэр айлд очиж байгаа гэдэг. Айлын хүн болно гэдгийг ерөөсөө мэдчихээ. Одоо бас болохгүй тэр 6 хүүхдийг өсгөхөд одоо тэр аав ээж бол бас хэрэнтэй юу орсон байж тараштаа нэмэр хань зөв тэр хүүхд агчул өөр хүүхдийн тэр хажууд нь байгаа л тэр хүн чинь байгаа л юм чинь тэр чинь бас тэр хөгсчүүл одоо тэр хатам ээжийнхээ тусдыг нэг бас аваад байгаад байгаа ч хэрэг авахааргүй өгөхгүйгээр тусдыг өгөхгүйгээр бүр үнэхээр тийм хэцүү байгаа бол 6-ын 6 хүүхэд гаргачлаа тийм байхгүй шүү дээ хүн чинь нөгөө шүүх цагтаа ч юм уу өгч юм энэ надад ингээд одоо ажиллаж тэр чинь тодорхой хэмжээний бас манад бэр одоо бэрцэн хүн тэгээд манай ам бүлэнд одоо 6-ын 6 хүүхэд гаргасаад ингээд явж байгаа болохоор тэр аав ээж нь бас ингэж амтрах хэрэгтэй гэдэг юм уу тэгэхээр тэгээд хүмүүс одоо ингэж яриад байгаа. Одоо нөхөртэй хайртай гэдэг. Тэгээ хайртай болохоор одоо тэгээд салаад яв. Тэгээд эднэрээс нь холдуул гэдэг. Яг үнэн хайртай байгаа бол тэр хүн үнэн би айлын бэр одоо болсон гэж болж гэн гэдэг одоо болно гэдэг одоо итгэлтэй ингэж сайхан хүрээд ирсэн хүн
тэр нөхөртөө өмнөдөө хайртай байгаа бол тэр аав ээж эсвэл зөвхөн аавын голомтоос нөгөө гадаад таслах тэр нөгөө алга үрийнхээ холбоог таслах бай. Тэр ир залуу бол тэр аав ээжээс тэр алга үрийнхээ холбоог тасалж одоо тэр хол очиж одоо тэр чимээг хаяад одоо хол очиж амьдэр ингэж бас хийж өгöd гэдэг энэ өөрснөө энэ сасан царинцны дандаа судалнаад чинь хариулт өгж байгаа шүү дээ. Тэгэхээр ингээд нэг настай хүн сайхан ийм байж болохгүй эмгтээчүүд маань бас нэг ийм өөрөөрөө бас мартчихад гэх юм уу бас нэг өөрийгөө хэвчээ бөөцөлөх гэдэг юм уу би ч надад айл юм ар гэрээ бас өөрөө бас нөгөө бирөө одоо очсон мөртлөө ар гэрээс нэг аав ээжигээ авч сууддаг ч юм уу эсвэл очиж одоо нэг ингээд дахин ийм энэ ингээд дахин ч гэдэг юм уу ингэж явж очих марчих тэгээд тим юм нас ерөөсөө улбатаа тэгээд нөгөө одоо ингээ хөгшин аав ээжүүд бол ерөнхийдөө яг тэр нэг Монгол ёс заншлаа бас ерөөсөө алдаагүй ингээд яг тэр заншил юмнараа Монгол хүнийхээ тэр заншлаараа одоо ингээд бас гэдэг юм хөдөөгээд авчихсан болохоор ингээд манай хаан бүлний мөртөө бэлтээ болоод одоо ингээд бэрмэн одоо ингэсэн шастаа ингээд жил байх хэвээр бид нар ч бас ийм өөр барилтайгээд ингээд оролцдог байх л та тэгэхээр тэрийг үгдэг байгаа. Өөр яг одоо энэ Монгол ёс заншил гэдэг бол бүр алга одоо хадмат их одоо бошоо холдоод нэг аваад яваад бүр зайдаад бүр холдоод нөгөө нөхрөө аваад Сэдвээ зөрөөд энэ хоёлаа ихчээ. За би танаас нэг юм асууя. За магадгүй тийм хүн болоод очсон гэж айлын хүүхдийг бүр аав ээжээс нь салгаж аваад бүр холдуулаад тэгээд бүр нүдэн бадаа чи хиндүүлээ нэг хитсийн хаяулаад ингээд бүр өнөө нэг сайхан хайртай дуртай хүн маань бүр хайртай дуртай биш бүр хайргис хүн болоод ингээд ховроод тэгээд энэ ихтэй ээжүүдийг энэ ээжүүдийг бас ингээд үргэлж нэг тийм мөнгө олдог мөнгө яадаг тэр гэр орныг л авч явах ёстой гэдэг ингээд нэг дандаа нэг тийм өөрөө бас өгч идэг ингээд тэр чинь ажилласан л одоо бизнес ажил төрөл хийгээд ингээд эмгтээчүүд чинь дээр үед өвдөрөөд ажил хийгээд ингээд ажиллах цалин мөнгө яриаг таслаа. Хоёлаа зөрүүд ингээд явуулчихлаа. Эмгтээчүүд гарах ёстой гэдэг энэ аав ээжээс нь салгах ёстой одоо хол явах ёстой гэдэг ингээд бүр нөгөө айл бэр болж ирсэн хүмүүс маань нөгөө айлын сайхан ихтэй хүүхдийг харин бүр уруу татаад аваад ингээд бүр хол аваачаад ингээд бүр явах мох ийм одоо эсрэг юм бодож авах гэж ийм байж уучлаарай ихчээ. Угаасаа наад хүн чинь 6 хүүхдээ харуулсан 6 хүүхд гархан байсан хүн чинь тэр хөгсдөрлийн ойлгосон. Тэр хайрыг зөндөө үзсэн байгаа шүү дээ. Тэгээд одоо харин 6 хүүхдтэй болж авлаа одоо энэ нөхрийн хүүгийн одоо салгаад хоодоо одоо энэ хоёрыг хөгшөлдөө хаяад явах гэсэн утгатай юм байна. Ойлголоо. Хүүхдийн өөрөөс нь салганаа гэж бодсон байна. За тэгэхээр угаасаа нэвтрүүлэгт бол хүн болгон холбогдох хэрэгтэй өөрийнхөө үзэл бодлыг хэлэх хэрэгтэй. Тэгтээ манайхаа авах гэх ухаанаар сайхан ханднаа гэдгийг бол мэдчихэж байгаа бах тийм ээ. Өмнөх сонсогч шүүмжлэгч юм уу өмнөх сонсогчийн комментиг нэтэрэг хийхгүй гэдгийг бас дүр мэхаад нэг хэлчихье. За хамтран ажиллаж танилцуулъя. Мэдрэмжж олгож Mazda Mongolia. За Bauer Motors компани 2019 оноос хойш BMW брендийг, за BMW брендийг 2022 оноос эхлэн 105 жилийн түүхтэй Mazda брендийг, за харин 2024 оноос Mini брендийн аль биесны дилерээр үйлчлэгээ явуулж байгаа хан. За энэ компани дунд аврын Jeep, суудлын автомашинуудыг Монгол улсад аль биесээр нэвтрүүлж баталгаад борлуулалт засвар үйлчлэгээ үзүүлдэг байх нэ. За Jimba Itai. Энэ Японы хэлээр морьбо морьтон гэж сашгүй нэгдлийг илэрхийлсэн философи юм билээ. Тэгэхээр Монголгүй яг л морьтойгоо нэгцүүл болдог гэдэгтэй адилхан юм байна. За давуу талаас бол зөв талдаар үлдээ хүрчтэй техникийн гүйлттэй шинэ Япон автомашин дундаа үний хувьд бол хямд. Шинэ автомашин худалдаж авахд үнэтэй гэдэг асуудал тулгардаг. Тэгэхээр хятад автомашин ихээр худалдаж авч байгаа. Тэгвэл яг энэ хятад автомашины үнээр цоо шин Япон автомашин худалдаж авах боломжийг олгож байгаа юм байна. Сэлбэр хэрэгсэл засвар сервис үйлчлэгээ бүгд нэг дураа байрлуулж байгаа. Олон улсын стандартад нийцсэн үйлчлэгээ болон засварын төвтэй автомашин худалдаж авсан хүн бүрт 2 жилийн үйлчлэгээний эрх бас бэлгэлж байгаа юм байна. За дээрэс нь автомашинд хийгдэх ёстой бүх үйлчлэгийг оригиноор сэлбгээр нь 2 жилийн хугацаанд үнэгүй хийгээд үйлчилж нэ. Өвлийн шин дугаа бас бэлгэлчих юм байна. Газраас тэнглэг хүртэх заагараа дунд аврын Jeep дунд хамгийн өндөр нь туулах чадвар нь өндөр, тоноглол өндөртэй бүх суудал нь халах юм байна. Жолооны хүрдэн тусгаалч нь за хөдөлгүүр амраагчтай партац зам юм бол спорт горимтой гэж байгаа 360 эмийн камертай, дээврийн нээлхийн байна. Автомат тоор мөсний систем гэх мэт маш олон давуу тал байна. За үүний санал хаанч авахгүй 1% лизингийн нөхцөл байгаа. За Монгол орнд хаанч авахгүй хамгийн бага
яахгүйгээр дотоодын санхүүгийн байгууллагаараа шийдвэрлэж байгаа. Тэгэхээр зээлийг өдөртөн шийдвэрлээд өгчнө гэсэн. Та хүсвэл онлайнаар зээлээ судлуулж болно. За 5 хүний судалтай SX5 болохоор 139 сая төгрөгийн үнэтэй юм байна. Урьдчилгаа нь 15%, 21 сая төгрөгийг төлөөд сард болохоор 20.6 сая төгрөг төлөөд явах юм байна. 6 сарын 21 дуустал iPhone 16 бэлгэнд нөгч байгаа юм байна. За 7 хүний судалтай SX60 болохоор зөвхөн 7 сарын 11 хүртэл 169 сая төгрөгнөөс хямдраад 149 сая болоод хямдарсан байгаа. Урьдчилгаа нь 15%, 23 сая төгрөг юм байна. Тэгээ хугацаа нь 60 сая буюу сарын төлөлт нь 2.8 сая төгрөг ингээд төлөө явах нэ. За тэгэхээр хаанаас ч үзэх юм бэхээр Ярамгийн 2 дугаар буудал дээр байх Улаанбаатар Автоком барилгын Б блок хэсэгт нь байрладаг Mazda Mongolia тэнтгийн үзэсгэлэнгийн танхимаас Монтера Тара центр болон Саруул захын гадаах үзүүлэн дээрээс үзэх боломжтой хань холбогдох утасны дугаар нь 9427 3000 9427 3000 сошиал хаяг нь Mazda Mongolia гэдэг харахаараа ирэх нэ. Баярлалаа хамтраж ирсэн мэдрэмжээж болоод Mazda Mongolia байлаа. Яг хамтаа сонсогчдоо баярлалаа. За аль ирэх охиныг авч суугаад зодох нь зөв юм уу даа л гэж байна. Амигч уурлаж сураа гэн. Би тэгэж үнтэй уурлаж мөрлөж чаддгүй юм өө дараагийн сонсогч. Байна уу? Байна уу чим төргий? Чимийн төргий. Бодсоо баярлалаа. Холбогдчлаа баярлалаа. Сэдвээ сонссон те? Би сэдвээ сонссон. Түрүүний одоо хүний яриа шүмжлэхгүйгээ сая сонсчлаа л да. Гэхдээ түрүүний их нөгөө бүрэн утгын сайн ойлгоогүй юм шиг байна. Ер нь 6 хүүхэдтэй байхад тэр хадам нь орж ирээд одоо загнаад тий нөгөө агсан сохтуу тавиад тэр хадам аав нь агсан сохтуу тавиад байна гэсэн тэр хүний амьдрал руу айгүй том эрхэм зөрчигдөж байгаа байхгүй тий 6 хүүхэд тэр бэрийн тий би бол тэр утгаар нь үнээр айгүй сонин санагдлаа. Тэгээд яг миний туршлага гэх юм бол ер нь бол тэр түрүүний өмнөх эмэгтэйгийн ярьсан бол яг зөв байгаа байхгүй. Тусдаа гарах хэрэгтэй. Тэрний өмнөх залуугийн ч гэсэн ярьсан тусдаа гарах хэрэгтэй. Өөрсдийнхээ амьдралыг бие дагаад аваад явах хэрэгтэй. Хадмуудын хараат байж болохгүй. Тэгээд нэгэн одоо нөгөө нэг яг цагаатлал хүүхдийнхээ амьдрал руу ч гэсэн бид нар орох ирэхгүй ч яг ясам дээр өөрийнхөө ханыг сонгоод ингээд гарсан тусдаа өрх болсон байгаа тохиолдолд бид нар яагаад нийгмийнхээ амьдралыг хүндэтгэхгүй байгаа яагаад чөлөөтэй яг өөрийнхөө амьдруулахгүй байгаа юм те хүүхдүүдээ хань ижтэй яагаад чөлөөтэй амьдруулахгүй байгаа гэдэг чинь айгүй том чухал асуудал байгаа байхгүй. Тэгээ манай хадам ээж аав миний амьдрал руу ингэж цохож ингэж хэтэрхий ингэж орсон бол яг энэ тохиолдолд үнэхээр хүнд давж гарахад хэцүү. Тэгэхэд тэр одоо 6 хүүхэдтэй эмэгтэй гэж нь одоо салаад явъя гэхэд өрөөсө шалах ямар ч боломжгүй. Хүүхдүүд нь одоо тэгээд бүр эцэггүй болох гэдэг шүү дээ. Тэр нөхөр бол өрөөсө юм хэлэхгүй гэхээр ястаа нөгөө нэг яг одоо нөгөө аав ээжийнхаа буруутгах чадахгүй, их нэрийгэж буруутгах чадахгүй, аль ч талд нь орж чадахгүй. Ястаа нөгөө алцгансан байдалтай байгаад байна гэдэг хүчин зөвшөөрч байгаа байхгүй. Тэгэхээр өрөөсө тэр нөхөр бол өрөөсө яг амьдралаа тусдаа аваад 6 хүүхдээ аваад үнэхээр холхон нүүх хэрэгтэй юм байна гэдэгт би өстой 2 гараа өргөөс санал хийлж байна. Тэгээ тэр охин үнэхээр ухаанаа жоохон хичээд бодоод тэ нөхрийгөө уучлаад энэ салснараа шийдвэх юм уу дараагийн 6 хүүхдийн эцэггүй өсөх тэ тэр нөгөө нөхцөл байдлын ямар юм боломж болцоо ямар юм ягаа хадмуудтайгаа тийм ойрхон ингээд амьдраад байгаа юм яагаад холбож явж болохгүй байгаа юм гэхээр аюу олон эдийн засаг дээр ч гэдэг юм уу харилцаан дээр ч гэдэг юм уу суурилсан зөндөө юмнууд байгаа багтаа. Гэхдээ ямар ч байсан тэр нөхөр бол их нэрийгээ үр хүүхдүүдээ одоо тэр нэг аврахын өөрөө чөлөөтэй ч гэсэн амьдрахын тулд аль альнийх нь голд нь ингэж нэг шийдвэр гаргаж чадахгүй ингэж эргэлзэж тэнэгдсэн оронд ерөөсөө яг өрхийн тэргүүн үн шиг шийдвэр гаргаад ихнэрээ аваад ихнэртэйгээ сайн ярилцаад холдоод өгөх хэрэгтэй байхгүй. Тэр аригчин хадам аавыг бол үнэхээр тэр бэр бол хэсгэд хэцүү байгаа гэдэг талаас нь үнэхээр ойлгож байна. Үнэхээр хэцүү байгаа. Тэр аавынхаа нэрийг орж ирэхдээ тэгээд цохоод хөөгөөд зодоод гаргачих ямар ч нөхцөл байхгүй. Тэр согтуу хүн бол угаасаа ааш авраараа ч тэртэй зангаргаараа ч тэр дийлдэхгүй байгаа. Тэр хүүхдтэй ч дийлдэхгүй бэлдээ ч угаасаа дийлдэхгүй шүү дээ угаасаа. Тэгэхээр ерөөсөө зүгээр өстой холхон очно гэдэг нь үнэхээр зөв сонголт шийдвэр байх баха. Тэр охин садна гэж хэлэхээс ер нь бол салт бутрах гэдэг аюулгүй амарх шүү. Уцаагаад тэр 6 хүүхэд эцэгсэн эцэг олох юм уу гэдэг дээр амар эргэлзээтэй тий. Олон хүүхдээ шүү дээ. 1 2 хүүхэд байгаад байгаа биш тий. Ганцаараа бие дагаа 6 хүүхдийн яаж тийжээж өсгөж тий оюутан болгож яаж цааш амьдрал авч явах ингээд амар том асуудлууд гарч ирэх учраас
сална гэхээсээ илүү эвлэрэлт нь нийлэн нөхцөг ойлголт нь тусдаа холхон шиг бай, бие дааж амьдрий тий. Тэр талаас аягүй сайхан нөхцөг ярилцаас ойлголцоосаа гэж хүсэж байна. За баярлалаа танд. За баярлалаа. Стол нэрээ тийм. Өрөх сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За. За өнөөдөр холбогдсон хамт байсан сонсогчдоо баярлалаа. Энд хүргээд нэвтрүүлгийн өндөрлөлийн студид хөтлөгч амын найруулагчаар ундрах нар ажиллаа. Нэвтрүүлгийн хамтрагчаар мэдрэмжээж болоод Mazda Mongolia мандатаха үржүүлээд нэмэлтээр хурд эргүүлж бэлэг аваарай Mobicom байла. Та бүхэн сайхан амарцгаараа маргааш энэ цагта иргэн байртахаар уулзцгаая.